Reg TV-гээс хэрэгжүүлэх гэж байгаа Social Super Singer төслийг танилцуулж байна. Social Super Singer буюу 3S төсөл нь social media ашиглан рок попын ертөнцид шинэ од төрүүлэх юм. Төслийн агуулга нь насны хязгаар, дууны төрөл үл харгалзан оролцогчид гар утсаараа болон бусад ухаалаг төхөөрөмж ашиглан дуугаа дуулаад зохион байгуулагч руу илгээнэ. Зохион байгуулагч тал ирсэн бүх видеог Reg TV-гийн хуудсан дээр нэгэн цаг хугацаанд байршуулна. 10 хоногийн турш social хэрэглэгчид дуучдад like, share хийж эхний үеийн 50% шилдэгүүдийг тодруулна. Хоёрдугаар үед оролцогчид дахин шинэ дуу дуулна. Харин энэ үеийг social хэрэглэгчид шүүхээс гадна давхар дуучин Хишиг Далай, Камердо амлахын дуучин Мэдэ, дуучин Сэрчмаа нар шүүнэ. 3 дугаар шатанд тунж үлдсэн сүүлийн 10 оролцогчид Crocus Event Hall гала тоглолт хийж Гран-приний эздийг тодруулна. Гран-при эзэн 5 сая төгрөгийн эзэн болохоос гадна спонсорын нэрэмжит шагнал болон шүүгчдийн аль нэгтэй нь хамтран уран бүтээл хийх эрх өгнө. Төсөл 1 сарын хугацаанд үргэлжиж social ертөнцийн сенсац болсон контент болох юм. Контент Facebook, YouTube болон бусад сайтуудаар цацагдах тул бүх нэвтрүүлгүүд архив болон хадгалагдах болно. Хамтран ажиллах спонсор танд дараах боломжуудыг танилцуулж байна. Дуучин бүрийн эхлэлд 3 секундны шторк, дуучин бүрийн баруун доод буланд лого, transition, хөтлөгчийн аман сурталчилгаа, танилцуулга шторк дээр лого, social banner, гала тоглолтын видео сурталчилгаа, гала тоглолт дээрх сурталчилгаа, Гран-при уран бүтээл дээр лого, Гран-при шагналын эзэн, спонсорын реклам тоглох гэх мэт хэлбэрүүдээр эрхэм ивентлэгч та манай 3S төсөлтөй хамтарч болно.